Сайн байцгаана уу, манайхаан. Сайн байцгаана уу, манайхаан. Тэгээд өнөөдрийн бичлэгээр тавтан байл. Тэгээ миний үс ямар тэнэг болсон байж магадгүй. Уучлаарай. Уучлаарай. Өмнө би гоё оръё гэж бодсон. Тэгээд аймар зааварчлаа. За, миний үсийг битгий тооцъё. За одоо биш дээ. Өнөөдрийн бичлэгээрээ юу хийх вэ гэхлээр би та нарын бодож байгаагаар хэлээрэй. 1 2 3 я ролик. Зөө, ролик. Би ингэж штэ ингэ байж байсан байхгүй юу? Би төрсөн өдрөөр хэн ч надаа бэлэг өгөөгүй. Тэгээ бас хэн ч надаа хэн ч угаасаа надтай тэмдэглээгүй. Тэгээд аймар гунигтай байсан. Тэгээд төрсөн өдрөө ганцхан 20 мянгаар тэмдэглэсэн. Тэгэхдээ бас 20 мянга чи их мөнгө шүү. За, тэгээд ихтэй. Тэгээд би роликоо танилцуулах гэж байна. Тэгээд надад нөгөө нэг төрсөн өдрийн бэлгийг чи өгч чадаагүй гээд ролик авч өгсөн. Аймар гоё заяо. За. За, би аймар сэтгэл хөдлөлөөд хэлж чадахгүй байна. За. Эхлээд чи юуны түрүүнд штэ цүнхийг танилцуулчихъя. За, цүнхийн за нэг ийм хөөрхөн хар мар ийм хөөрхөн юм байгаа. Хар цүнх байгаа. Материал нь сайн. Хунцар солирч даавуун тийм ус нэвтрэхгүй тийм. Тэгээ би хаанаас эхэлсэн бэ гэхлээр урдаас хятадын бараанаас одоо ингээд эхэлсэн. Тэ. Би. За. Тэгээд штэ би ингээд энэ дотор миний ролик байгаа зэ. Ролик. Тэгээд нэг ийм гоё юм. Ингээд бас хятадаас захиалсан ил тод байна. Тэгээ би энийг 100 хэдэн мянгаар авсан. Би ч гэжтэй манай анаа тэ анаа. За, одоо штэ би роликийн хамгийн сүүлд танилцуулна заяо. Аймар том үзэгдэл ой. За, энийг би юу гэдгийг мэдэхгүй байна. Угаасаа энийг би мэдэхгүй байна. Би угаасаа эгийг асууна. За, байж байгаарай, энд нэг юм яваад байж байгаарай. За, ямар ч ч очлоо. Том өрөөнд юм байна. Тэгээд надаа ийм заавар нь юм байна. Заавар нь. За, би одоо юу гэж хятад хэл мэдэхгүй. Тэр заавар нь байхгүй хань ямар тэнэг юм бэ? Зайлаа. Оо, уучлаарай, уучлаарай, уучлаарай. Уучлаарай, харгалцлаа, уучлаарай, уучлаарай. Уучлаарай. За, энэ нь болохоор хамгаалалт нь нэг ингэж тавьчих. Хамгаалалт нь ингээд ийм тон дотор ицсэн байд юм ээ. Ваа, бас хөөрхөн. Уяатай. Бас хөөрхөн. Эндээ би ингээ хамгаалалтаа хийж явна. Би өмнө ингээ ролик унаа сурцсан тэхүү. Би өмнө ролик унаа сурцсан. Тэгээд байсан чинь бас ингээд энэ ингээ дагалдаад төрөөд ирд юм ээ. Юм гоё. Энэ юуны юм бэ? Биш та. Энэ юм бэ? Биш та. Э? Аа, биш та. Биш та. Энэ дотор хоёр ёо тийм билүү дээ. Аймар айл шүү дээ. Энэ чи үүнийх юм. Энэ үүнийх юм. Энэ үүнийх юм. Энэ үүнийх юм. Энэ үүнийх юм. Э? Тогооных юм шүү. Э? Биш та. За, энэ бол өвдөглөнийх байна. Тэ. А би чамд бүр штэ. Эхлээд танилцуулъя заяа. За, нэг ийм өвдөгний хамгаалалт. Энэ бүр алчаа тийм ингээд нүд шиг гэрэлтээд гоё аз. За. Тэгээд штэ энэ болохоор бүр том хүмүүс юм байна. Энэ бүр аймар том юм байна. Oh my god, энэ жижигхэн заяо. Энэ том нь байж та, би томын. Том нь яг надад таарах юм байна. Тийм ээ. Бэж хөө. Би чамайг гэрлэхдээ чамайг гэрлэдэггүй. Би чи. За болцсон. Том нь яг надад таарч юм шиг. Жижиг нь арай жижиг. За би тэгэхээр ихтэй жижиг нь өмсөхгүй. Энэ юу гэдгийг би мэдэхгүй байна. Яг үнэндээ бол тэгээ энэ нохойных байхгүй. Аймар тэнэг нохойных байх биш та. Энэ гэхдээ ингээд гарных гэхдээ арай л Аа. Энэ гарных мөн үү? Бэж бэж. За би энэ гарных ойлгоч зөө. Уучлаарай. Энэ энэ шүү дээ. За. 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 Одоо штэ та нарт штэ малгай нь байна. Хөөрхөн би unboxing хийж үзүүлье. Зөв гялгар болсноос санагдах. ASMR. Анас. За. За. Йоо, тийм л үгүй. Ийм юм байна. Би За би бүгдийг өмсөж харуулсан зэ бичлэг төгслөө. За одоо штэ бидний хамгийн чухал юм биш штэ. Ролик. За ролик гарч ирэх бэлэн болсон байна. Би харчлаа тэхүү. 1 2 3 я. <gasps> Энэ арай л том уу? А жижиг гэж болдог юм байна. Хамгийн жижиг. А тийм шүү дээ. Энэ нэгээ өмссөн. Нэгээ өмсгөл ингэж том болгоцсон байна. За яг. Бас маа энэ авч өгсөн юм чи бас өмслөө яг үү. Дуун ингэ гэрэлтдэг юм уу? <gasps> Гэрэлтдэг юм биш та. Чанар чанар. Эндээс юу үнэртэж ийн гэж чанар. Аа наахгүй. Ингэж хийдэг шүү дээ. За. Ингээ болчлоо. Энэ ролик. Би та энд үдээсэн үү? За одоо бүгднийг нь өмсөж харуулъя. Бэж та энэ үдээс нь би хийгээд хийсэн юу? Үдээс нь бас хийх гэж лээ болно доо. За үдээс нь хийж чадвал. Над яа бол. Бэж та би буруу. Бэж та. Аа ойлгоцсон. Ойлгоцсон шүү, ойлгоцсон шүү. Эхлээд бэж та. Байсан баг. Аа энд байна. Энд байна. Аа ойлгоцсон. Үгүй нийлээд байгаа юм. За guys би чагараа. За нэг хэсэг нь бол ингэ болчлоо заяа би хийчлээ. Одоо хоёр дахь нь гэх юм лээ. Лээ. Тийм, ерөнхийдөө лээ. Энд уу яана? Одоо хоёр дахь нь хийж бас лээ болно. Би хийчих болцсон..